Чамдээ зориулж шүлэг дуудъя. За, баярлалаа. За. Хүү минь, хөвгүүд минь, хуйлан хонгор зүрхэндэн хүсэл шатаан дүрлцсэн очис минь, хүлээгээгүй учрлын харгуйд хүч асаан харуулсан сахиул минь, хүсээгүй хүнийхэн хариуд хүүхэд шиг итгэсэн сахиус минь, цээжрийн хамгаалж мэдэх цэрэг шиг чинь зоригтон минь, цэнхэр тэнгэрийн өнгөтэй цэцэг зөөсөн шуухаас минь, шаргал намрын халууралд шаналан урагдагч навчис минь, шанхны минь үсийг элбэх гэж сая жилийн гэрлээ сунгасан мутарт чинь инээмсэглэлээсээ бутарсан цэцэгсийг эрдэнэ мэт талбил алгандаан ургуулж мэдэх ийм л гинхэн болохоор чинь зовлон зохиож нулимсыг чинь би үзэхгүй, зовгоор насыг чинь дингийн гэрэлд үехгүй л гэхтэн гоохтын нарийнхан шилбэнд сарны туяа тусгаж өөрийгөө нь би нуудаг, гой шүлгийн шаданд гэрэлт харцыг чинь арилждаг, гэрэлтэн гуниглагч дурлалын гуйлагчин болгодог, гэлт гээгдэн алтуурагч хүзүүнийхэн альчуур шигэн сандаг, агч модонд бясалгагч агч модод болгодог, анир гүмийн дундах анир гүмэн болгодог, бодтой бодгүй оршиж бодлын маананд төөрүүлдэг, бороотой цэцгэс туучаад хүл нүцгэн хүлээлгдэхтэн би уучлал ирэхгүй 100 жил мартаж чадах, уучлал ирээд 100 жил мартагдахгүй байж мэдэх тийм л гингүй гэмтэн болохоор цагаахан бүжигт дүрий 25 дугаар зуунд час ангигаар гоёод ирээрэй. За.